За Unitel-ийн хувьд бол сүүлийн жилүүдэд уламжлалт картуудаа мэдээж орчин үеийн буюу дижитал хэлбэр чиглүүлээд нэлээдгүй хугацаа өнгөрсөн байна. За энэ жилийн бидний хамтаа утгах сар шинэ компанид ажлын хувьд бол мэдээж дижитал картаас гадна одоо та хайртай дотны хүмүүст 10 хүртэлх картыг бэлгэлэх боломжтой гаргасан байгаа. Өөрөөр хэлэх юм бол айлд одоо зочид ороод ирлээ гэхэд та шууд дижиталаар карта бэлгэлэх боломжтой гэсэн үг. За тэгээд энэ ажлыг хүрээнд хийсэн нэг зүйл бол бас мэдээж бидний гаргасан хамтаа утгах сар шинэ дуу маань байгаа. За дуун дээр мэн гэсэндээ уламжлал соёлоо орчин үетэйгээ хослуулад илүү одоо бүгдээрээ өв соёлоо хамтдаа үе хоорондын ялгаа гэлтгүүгээр залуучууд ахмад дүүнэр хойч үедээ өвлүүлэн үлдээя бүгдээрээ хамтдаа энэ сар шинэ баяраа хамтдаа тэмдэглэж өгтъя гэсэн санааг бол хүрхийг зорьсон байгаа. Энэ хөгжмөөр ерөөхдөө бол яг хот бөгөөд Монгол соёлыг нүүдлийн хоёр соёлыг хөгжмийг бол хооронд нь холбож өгчтэй нэг соёлын нийлэл хийсэн байна. Тэгээ энэ дээр бол ерөөхдөө уртын дуу, хөөми, морин хуур, за тэгээ битбокс, электроник хөгжим, хипхоп хөгжим, за тэгээд гэх мэтчлэн одоо яг энэ бүгдийг нийлүүлээд энэ цагаан сар утгатай энэ хөгжим бий болгосон. Цагаан сар гэдэг маань өөрөө монголчуудын дархлаа юм. Цагаан сар наадан болвол тэр тусмаа цагаан сар бол хүндлэлийн дээд хэлбэр юм уу? Монголчууд маань цагаан сараар бие бинийгээ хүндлэн, дээдлэн, дээрэс нь ёс уламжлалаа мэдэж аавн, танин гэдэг одоо сурна гэх мэтчлэн маш одоо өндөр ач холбогдолтой баяруудын нэг бол цагаан сар юм. Хамаатан садан ах トゥ удаагаа ингээд уулзах зав гардгүй шүү дээ бидэрт. Тэгээ жилд айгаа ховор тийм мөчүүд тохиодог. Тэнийг албан ёсны бараг ганц мөч юм болоо гэж боддог шүү дээ. Жохон байхдаа бол айгүй хэсдэг байсан. Тэгээ сүүлийн үед бол нэг ажил дээрээ би хөдөө явж ажилладаг. Тэгээ ихэнх үед нь тэнд байж таардаг. Тэгээ ирээд ер нь эмээ өвгөөрөө орно, бас орох хөстөө хүмүүсээрээ орно, хамаатнуудаараа орно тэгээл таардаг. Шүүмжлэлтэй хандын хөвлөлөө хэтрүүлэх шаардлага юм шиг санагдаад байна шүү дээ. Тэгээд хамгийн гол утга учир нь хамаатан гэр бүлтэй бидний удам угсаа ургийн тийм баяр болохоор хамгийн гол нь бид нар өөрсдөө бие биентэйгээ танилцж юу болсноо мэдэх ёстой байдалтай заримдаа ингээ хитрхи бүх эд зүйл нь дэндүү хитрээд байгаа юм шиг санагддаг шүү дээ. Тэгээд айгуу гоё аз жаргалтай байх ёстой, эрүүл саруул байх ёстой тий. Бие биентэй ингээ сэтгэл санааг нь хүртэл ингээ сайхан дэмжиж гоё байж их ёстой гэж боддог.